Цэнзүүргүй сурвалжлага багийнхаа алдагдсан төмөр замын эрэлд гарч байна. Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн асан Халтмаагийн бат тулга төгөргийг хувьдаа завшсан уу? Мөн тэдний нөхөд энэ мөнгийг хувааж идсэн үү? Хэрэв хувааж идсэн бол тэд шоронд орох ёстой юу? Гэрээс нь 4 цагаас орчихлаа. Сая байцаалт аваад авч бас хорих гэдэг авчихсан. Энэ бүх асуултад хариу нэхэхээр бидний нэвтрүүлгийг хүргэж байна. Цэнзүүргүй сурвалжлага үннийг хайна. Алдагдсан төмөр замын эрэлд 267 км. Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн асан Халтмаагийн бат тулга шинэ төмөр зам төслийг гацаасан, мөн төмөр зам барих ёстой байсан 750 тэрбум төгрөгийг тойрон хүрээлэгчтэйгээ нээлж завшсан тул эрүүгийн хэрэг үүсгэсэн хэмээн мэдээллүүд бүтэн 2 жилийн турш олон нийтэд хүрлээ. Ухаан худагаас гашуун сухад хүртэл тавигдах ёстой байсан төмөр замын ажлыг хийлгүй зөвхөн шороо аваад орхисон ойлголтыг хэн нэгэн нийгэмд түгээсэй. Энэ мэт үнэн худал мэдэгдэхгүй мэдээллүүдийг нэгтлэхээр цэнзүүргүй баг Өмнөг аймгийн нутагдах Ухаан худгийн уурхаагаас гашуун сухатын бомб хүртэл төмөр замын далан баригдсан уу? Эсвэл шороо аваад орхиод мөнгөний завшсан уу гэдгийг нэгтлэхээр Өмнөг аймгийг зорж явна. Цэнзүүргүй сурвалжлага үннийг хайна. Energy Resource компани Ухаан худгийн уурхаатай бараг залгаа шахуу өнөөх алдартай монголчуудыг талцуулан төрөлдүүлдэг Ухаан худгаас гашуун сухад чиглэлд баригдсан далан нүдний өмнө тодроод ирлээ. Хөгжлийн банкнаас 200 сая Америк доллар авч чаад юу ч хийлгүй шороо аваад орхисон тухай мэдээлэлтэй явсан бидэнд гайхмаар өндөр маш наривчлалтай далан харагдаж байгааг үзэгч таач гисэн харж байна. Сэтгүүлч миний бие 1 м 68 см өндөртэй. Ийм өндөртэй хүнтэй харьцуулах юм бол 10 дахин өндөр нягтршил сайтай 3 жилийн турш эзэнгүй хайчгсан далан гэхэд шин сэрэг гэрэн байгаа нь олзуурх хүчтэй санагдсан. Далангийн зарим хэсгээр газрын хөрснөөс доош хамгийн гүндэн 11 м ухсан ухамл хэсгийг харж болно. Бас л их гүн байгааг та харж байна. За цэнзүүргүй сурвалжлага нэвтрүүлэг үргэлжилж байна. Бид алдагдсан төмөр замын эрэлд гараад зөгццсийн суманд ажиллаж байгаа. За одоо та бүхний энэ харж байгаа бол одоо төмөр замын ухамл хэсэг. Хамгийн гүн ухамл хэсэг. Энэ нь миний энэ зогсож байгаа газараас доошо 11.5 метрийн гүнд ухаж тавьсан хэсгийг харж байна. Энэ нь бол одоо ингээд доод бүтцэн бэлэн болцсон. Энэн дээрээ зөвхөн дэр модоо төмөртөөгөө тавиал богоо явахад бэлэн болсон байгаа юм байна. Бүтэн 3 жилийн өмнө хийж гүйцэтгсэн одоо ухамл гэхэд бол маш сайхнаараа харагдаж байна. Энэ бол 1-3 км орчим үргэлжлэх юм байна. Ухаан худгаас гашуун сухад хүртэл тавигдах ёстой байсан төмөр замын урд 267 км. Харин хөгжлийн банкнаас олгосон 200 сая Америк долларт барьж гүйцэтгсэн далангийн урд 179 км. Даланг дагаад давхиж явхад байсгийгээд том бетон цутгуур бүхий гүүрний тулгуур багнууд гарч ирнэ. Нийтдээ ийм гүүр 15 баригдах ёстой байснаас 8-ыг бариад орхижээ. Монголын говьд анх удаа төмөр зам барьж эхэлсэн цаг хугацаа бол 2013 оны хавар. Харин Монгол улс шинэ төмөр зам төслийг ярьж эхэлсэн бодлогын баримт бичиг нь улсын хурлаас батлагдсан он цаг бол 2010 он. Энэ хугацаанд шинэ төмөр зам төслийн санхүүжилтийг шийдвэрлсэн засгийн газрын 2 ч тогтоол гарсан боловч нэг төгрөгч олгоогүй байна. Харин 2013 онд буюу улсын хурлаар төмөр замын бодлого батлагдсанаас 3 жилийн дараа хөгжлийн банкнаас анхны бодит хөрөнгө оруулалтыг шийдэж өгчээ. Ингээд Монголын төмөр зам компани хөгжлийн банкнаас 200 сая Америк долларын авсны дараа төмөр замын газар шорооны ажил эхэлжээ. Олон улсын нэр хүнд бүхий Америкийн алдарт McKinsey компани техник эдийн засгийн үндэслэлийг нь хийж, Солонгосын 1 номерын барилгын компани болох Samsung C&T компани ерөнхий гүйцэтгэгчээр нь ажиллаж, Монголын 13 компани туслан гүйцэтгэгчээр ажиллажээ. Харин тэдний хийж байгаа ажлын чанар технологид Германы алдарт Deutsche Bahn International компани газар дээр нь хянах тавьж ажиллажээ. Энэ бүтээн байгуулалтад 1000 гаруй ажилчин инженерүүд язгантал ажилласан ердөө л 200. Гэхдээ 200-ны хугацаанд 179 км урттай 4 ус зайлуулах хоол 8 гүүр барьж нийтдээ 9.2 сая куб метр газар шорооны ажил Монгол улс түүхэндээ анх удаа 1-р зэрэглэлийн төмөр замын суур бүтцийг амжилттай бүтээн байгуулж чадсан юм. Байжээ гэхийн учир нь 2014 оны намар эхний ээлжийн санхүүжилт бол 200 сая Америк доллар зарцуулагдаж дууссан байна. Харин тэрнээс хойш өнөө хүртэл нэгж төгрөгийг Монголын төр дахин гаргасангүй. Төрөөс хизээ нэгэн цагт дахин мөнгө өгч ажил эхлэхийг хүлээсэн компаниуд техник хэрэгслийн үлдээгээд явснаас хойш мөн л 3 жил өнгөрчээ.
төмөр замын далан анх баригдахаас нь эхлээд өнөө хүртэл эндэн сууршин техник хэрэгслэн сахин суугаа энэ хүнийг жилийн мандал компани сахиул зоригт гэдгээ. Одоо энэ ажил эхэлж явах үед ер нь божигч байсан, сайн байсан шүү дээ. Ер нь ажил ер нь зогсоогүй дээ, ер нь богино хугацаанд л хийгдсэн далан штэ гэдэг ч одоо ер нь хийж явах хугацаанд аа. Тэгэл хийх болоор намар буугаад 2 жил гарan ирээгүй. Тэгээ зогсооцсон юм байна лээ шүү дээ. Цаанаасаа зогсоосон юм байлгүй л. Тэгээд одоо энэ компаниуд чинь тэгэл тараад лалуу болцсон. Манайх л үлдсэн баг. Энэ урд нэг гүүр хоолой нэг үлдсэн байгаа. Бусд нь бол одоо тэгээд нүгэл явцсан шүү дээ. Одоо энэ замын далангийн компаниуд бол байхгүй баг. Та энд ер нь хэдэн жил ажиллаж байгаа вэ? Би чинь энд одоо ямар ч 4 жил 5 6 7 жил ч очиж байгаа юм байна. Энд одоо төмөр зам барих нөгөө далангийн ажил явагдчихсан байна шүү дээ. Одоо Тэгсэн. зогссон байна. Ахаа, тэгсэн. Та энэ талаар юу мэдэх вэ? Энэ чинь 2-3 жилийн өмнө нэлээд хурдтай явагдчихсан. Тэгээд одоо нэлээд хурдтай явж ирсэн л одоо ямар шалтгааны улмаас юм мэдгүй тэгээд зогссон. Шороо болоод орхисон уу? Бүтээн байгуулалт хийсэн үү гэдгийг магдлахаар өмнө нь цэнхэр говоор ухаа худгаас гашуун сухад хүртэл даланг дагаж тавьснаа үзэгчдэд харууллаа. Энэ бол олон улсын 1-р зэрэглэлийн төмөр замын доод суурь бүтцийг хоёрхан зуны дотор тавьсан түүх байлаа. Энэ талаар ерөнхий сайд Алтан хуй зам тээврийн сайд асан зоригт өнөөгийн зам тээврийн сайд Гамбат нар хэрхэн үнэлж байгааг одоо сонсцгоё. Би сайд болчоод тэр нөгөө гашуун сухад чиглэлийн төмөр зам дээр очиж үзсэн. Очоод бол бас лангаас л доо. Тэр их хэмжээний бүтээн байгуулалт тэр их ажлыг хараад бол бас багтмаар. Цаг хугацааны хувьд тэр 70 тавих нь өөрөө хамгийн их цаг авдаг юм байна. Гүүрийн байгууламжийн ажлууд тэр ажлууд хамгийн их цаг авдаг ажлуудаа хийсэн байгаа байхгүй. Тэгээ зөндөө юм хийсэн байгаа юм энэ чинь. Ингээд ажил нь тасалтгүй явж байгаад энэ өнгөрсөн 15 оны 2 сараас хойш манай Монголын төлбөр их байцсан юм байна шүү дээ. Тэрээс хойш бүх ажил зогссон юм. Тусгай зориултын тийм компани байгуулаад тэрлүүн хувийнхан мөнгө оруулаад гадны хөрөнгө оруулагч эсвэл дотоодын хөрөнгө оруулагчийн төр оруулаад тэгээд тэр 200 сая дээрээ дахиж 200 сая гаргаад төмөр замаа гүйцээл гэсэн. Тэрнийг хараахан хийж чадав. Гэхдээ зам сайн явсан шүү дээ. 200 сайн явсан. Тэр урагшаага өмнө 5-7-оос өмнө хил рүү явсан төмөр замын Нөгөө 267 онд тий, тэр бол их сайн баригдаад 70 нь бол их сайн хийгдсэн. Чингис хаан 200 сая долларын санхүүжилтээр төмөр замын суурь бүтцийн доод хэсгийг барьсан 86% гүйцэтгэлтэй явж байгаа. Тэгэхээр энэ бол ороосон шороо биш. Монгол анх удаа 1-р зэргийн ийм төмөр замын ажлыг Монголын төмөр зам компани энерги ресурс компаниас хүлээж авч үргэлжлүүлээд явж байгаа юм. 2014 онд санхүүжилтийн улмаас зогссон. За энэ төмөр замыг бол яаралтай эхлүүлж дуусгах зайлшгүй шаардлага гарч байгаа. Яагаад гэвэл үндсэндээ жил гарan энэ зам зогсноос болоод энэ төмөр замын энэ доод далан салхи бороо үер усны уснаас болоод эвдэрч гэмтсэн юмнууд их гарч байгаа. Тийм учраас энэ замыг бол маш яралтай дуусгаж ашиглалтанд оруулах энэ зүйлс шаардлага байгаа. Алдагдсан төмөр замын эрэлд 267 км. 1947 оноос хойш төмөр замын тухай огт яриаггүй монголчууд яагаад гинт шинээр төмөр зам барих мөн төрөөс энэ талаар баримтлах бодлого гаргахаар шийдсэн юм бол 90 оноос хойш өнөөдөр за ерөнхийдөө бол зөвлөлт холоод ус задрахад Монгол улс тусдаа улс боллоо. Бид нар баярс тусгаар тогтнолоо зарласан. Гэхдээ эдийн засгийн чадахгүй байсан. Эдийн засгийн чадахгүй гэдэг маань тэр эдийн засгийн зах зээлийн гээд яригдаад байгаа тэр нийгэмд бид нар боловсон хүчнээ бэлдэж чадаагүй. Болсон болоогүй англиэр сурч юм. За ингээд яах ёстой. Түүхийд одоо чинь өнөөдөр бид нар түүхийдийн баялгаа тэгж яана оюутлага гэлж яана 5-7 гэж гэрээ хийдэг мэрэгчлэн байхгүй шүү дээ. Дандаа гадныхныг авна. Өндөр үнээр авна. Гадныхныхаа төлөө шин. Тэр ерөнхийдөө бол 27 онд бид нар олсон юм их бий. Алдсан юм их бий. Алдсан юм гэдэг дээр бол би хөгжлийн бодлого, геополитикийн бодлого, боловсон хүчний бодлого дээр бол том алдаанууд гарсан гэж бодож байна.
2010 онд Монгол улс төрөөс төмөр замын талаар баримтлах бодлоготой болсон. Гэтэл өнөөдөр 17 он өнөө хүртэл төмөр зам баригдаагүй. Тэгээд та тэр хооронд бол одоо энэ төмөр замыг бариулахын төлөө бол маш их зүтгэсэн. Ингэж зүтгэх ямар шаардлага байсан? Танд ямар ашигтай байсан? Тэг надад ашиггүй л дээ. Энэ төмөр замын бодлого гарч байж, энэ төмөр зам баригдаж байж Монгол улс дэлхийд түүхийн идэ болон бусад зүйлээ зарж борлуулнаа. Экспорт хийхгүйгээр өнөөдөр төгрөгийн ханш ямар байна? Бүтээгдэхүүн гаргахгүйгээр экспорт гэж яриад байгаа юм нь ерөөсөө л энэ. Экспортлохгүйгээр бүтээгдэхүүнээ боловсруулахгүйгээр Монгол улс үеийн үед ядуу байх энэ бодлогын эсрэг энэ төмөр замын бодлогыг гаргаж тавьсан юм аа. Би ганцаараа гаргаагүй. 76 гишүүн яриад байна шүү дээ. Өнөөдөр 90 оноос өмнө Кремльд манай ямиг шийддэг гэсэн бол энэ 27 жилд энэ том бодлогыг Монгол улсын их хурл 2010 оны 6 сарын 23-нд гаргасан. Эннийхээ төлөө цаашдаач байна, одоо ч байгаа. Төмөр зам гэдэг маань өнөөдөр бидний хувьд амин чухал сүнс. Би эдийн засаг яриад шүү дээ. Яг тэгвэл өнөөдөр газрын баялаг, говьд байгаа баялаг бол бүгд бид нар дэлхийн үнэтэй дэлхий рүү харьцаж хөрөнгийн биржээр босдог, хөрөнгийн биржээр дагсан аж ахуйнууд босдог ийм том зорилго юм байна. Энийг мэдэхгүй бүх хүмүүс мэдж байгаа. Тэр эдийн засгийн одоо гавьяат авсан хүмүүс байна, тийм ээ, гадаадд дотоодод төгссөн хүмүүс байна. Өнөөдөр ганц зах зээлээс хамаатай гэдэг маань өнөөдрийн төвшөнд хүргэдэг. Ганц зах зээл гэдэг маань урд хөрш. Дэлхийн зах зээлийн үн 300 байхад $50 гэрээ хийж байгаа. Энэ тэнэг удирдлагуудыг одоо ойлгуулах гэж 7 жил тэмцлээ. Цаашдаач тэмцэнэ гэсэн бодолтой. 2011 оны 2 дугаар сарын 10-ны өдөр төрийн ордон Монгол Улсын их хурлын тогтоол дугаар номер 15. Хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай. 1. Монгол Улсын их хурлын шийдвэр заасан дараах төсөл хөтөлбөрийг Хөгжлийн банкны зээлийн санхүүжилтээр 2011 оноос хэрэгжүүлж эхлэхийг засгийн газар ерөнхий сайд Батболдод үүрэг болгосугай. Гэвч санхүүжилтийн өгсөнгүй. Нэгэнт улсын хурлаас шинэ төмөр зам барих төслийг санхүүжүүлэх тогтоол гарсан. Гэтэл мөнгөний шийдэж өгөхгүй цаг хугацаа яваад байсан тул ажлаа эхлүүлэхээр Монголын төмөр зам компаниудын төрийн өмчийн хороо хамтран вагоны зүтгүүрийн хаан банкнд барьцаалан 5 сая Америк доллар зээллээ. Зам тээврийн яам биш. Монголын төмөр зам төрийн өмчид компани зээл авсан гэдгийг онцлон хэлье. Энэ бол 2011 оны 3 дугаар сарын 17-ны өдөр байлаа. Энэ бол яг үнэндээ онигоо байсан. Монголын төр мөнгө өгөх шийдчихэд байхад арилжааны банкнаас хүүтэй зээл авч байгааг дэлхийн нийт сонирдсон бол яах байсан болоо. Гэхдээ энэ бол Монголын төмөр зам компани төмөр замаа барихын тулд албан тушаалтнуудын санаатай учруулж байгаа саад бэрхшээлийг давж төмөр замыг барихын төлөө зүтгэж байсны нотлогоо болон түүхэнд үлдэх учиртай. Алдагдсан төмөр замын эрэлд 267 км. 2010 он төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлого батлагдлаа. 2011 оны 2 дугаар сарын 10-ны өдөр улсын хурлын 15 дугаар тогтоол гарч шинэ төмөр замыг барих байгуулах ажилд санхүүжилт хийхээр шийдвэрлэв. 2011 оны 8 дугаар сарын 31-ний өдөр засгийн газрын 266 дугаар тогтоол гарч шинэ төмөр зам барих төсөлд $55 сая олгохоор шийдвэрлэв. Гэвч санхүүжилтийн өгсөнгүй. Харин энэ хооронд улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн Халтмаагийн Баттулга шинэ төмөр зам барихад шаардлагатай санхүүжилтийг шийдвэрлэх гэж төмөр замыг барих ажлыг эхлүүлэхийн төлөө тэмцэж ярилцлага өгч засгийн газрын удаа дараагийн хурал танилцуулга хийсээр байлаа. Цаг явсаар өдөр хоног өнгөрсөөр л. Сайдын төсөвдөр ийм том хэмжээний хөрөнгө оруулалт төсвүүд байдаг. Энэ бол өөрөө 4-5 тэрбум долларын асуудал. Бодлого гараад засгийн газар дэмжиж явсан бол засгийн газар өөрөө энэ төсвөө гаргаад яриад мөнгө босгох ёстой. Чингис Бондын мөнгөний 1.5 гэж яриад байгаа шүү дээ. 1.5 ч юм бол үндсэндээ энэ шин төмөр замыг дэлхийд даяар танилцуулж босгосон мөнгө юм байгаа шүү дээ. Харамсалтай нь энэ мөнгөний өрөө тэр төмөр замыг л бариулаагүй. Төмөр зам барих нийт өртгөх нь хэд байснаас хэдийн өгсөн бэ? За ерөнхийдөө бол нийтдээ нэг 4.8 тэрбум доллар. Тэрнээс нэг $200 сая л өгсөн. 1947 оноос хойш анх удаа монголчууд түүхэндээ шин төмөр замын бодлого эхлүүлж Евразийг холбосон эдийн засгийн шинэ коридор байгуулах гэсэн мөрөөдөл ийхүү нуруу унсан. Харин улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн асан Халтмаагийн баталгааг тойрсон шин цагийн хэлмэгдүүлэлт эхэллээ. За ер нь бол маш олон аж ахуй нэгжүүдийг хэлмэгдүүл шалгасан. Энэ дээр бол тухайн үеийн цагдаагийн удирдлага тийм ээ, Чингисгийн цагдаагийн дарга ус.
Энэ бол уухайлан орж одоо бүх хүчээрээ энэ төмөр замын бодлого хэрэгжүүлэх явцад ажилласан хүмүүс рүү дайрч товтолсон. Энэ бол маш одоо бүдүүлэг юу гэмт гадны гар хөл болсон ийм цагдаагийн удирдлага байсан. Ер нь бол маш олон хүмүүсийг хэлсээр хорих, одоо хэлсээр байцаах тийм ээ. Ингээд ямар нэгэн хэл ял тулгах, надтай холбох гэж оролцсон ийм зүйлүүд болсон. 2015 оны 10 дугаар сарын 23-ны өдөр Улсын их хурлын гишүүн засгийн газрын гишүүн асан Хатмаагийн бат тулгад эрүүл хэрэг үүсгэв. 2015 оны 10 дугаар сарын 30-ны өдөр баасан хариг. Төмөр замыг барьж байсан Монголын төмөр зам компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн даргаасан бат зайг баривчиллаа. 2015 оны 11-р сарын 2-нд Liberty Partners компанийн гүйцэтгэх захирал гам батыг баривчлах тогтоол гарав. 2015 оны 11-р сарын 9-нд Монголын төмөр зам компани дэд захирласан Бат Эрдэнэгийг баривчлах тогтоол гарлаа. 2015 оны 12-р сарын 26-ны өдөр зам тээврийн сайдасан ганц бүд эрүүгэн хэрэг үүсгэв. 2016 оны 3-р сарын 16-нд төвшин жаргал, энгэлцэг, буян дэлгэр нарыг тус тус баривчиллаа. 2016 оны 7-р сарын 8-нд эргэн шижрийг баривчлав. Энэ бол зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслээр зарлагдаж ил болсон хүмүүсийн нэр. Эдний араас 80 гаруй хүний нэрс үргэлжлэнэ. Тухайлбал тухайн удаас сайн шанд хүртэл тавигдсан төмөр замын доод суурь болон давлангийн ажлыг хийж гүйцэтгэсэн Samsung C&T компанийн захирал Ли Жан Гёлыг баривчилж, тухайн үед туслан гүйцэтгэгчээр ажилласан үндэсний 13 компани захирлуудыг байцааж, компаниуд нь санхүүгийн шалгалт орж, бид банкуд санхүүгийн байгууллагын захирлыг хорж, тэндээс зээл авсан бүх хүнийг шалгаж байлаа. Зөвхөн нэг хүний ард гэхэд 5-аас 20 хүнийг хэлмэгдүүлэн шалгасан бөгөөд өнөөдөр энэ хэлмэгдүүлэлт үргэлжилсээр. Алдагдсан төмөр замын эрэлд 267 км. Шинэ төмөр зам төслийн техник эдийн засгийн үндслэлийг боловсруулсан Америк нэгдсэн улсын Макканси компанитай гэрээ байгуулан туслан гүйцэтгэгчээр ажилласан Liberty Partners компанийн гүйцэтгэх захирал Гамбатыг гэнтэл нэг өглөө он заюултай этгээдийг эрен сурвалжилж байна. Тэр Америк нэгдсэн улс руу зугтсан гэсэн мэдээ хэвлэлээр хөвөрхөн тэр. Гамбат нь энэ үед ажиллаар гадаад явж таарсан бөгөөд энэ их дүүлэн шууган цагдаагийн дарамтаас айж Монголд ирсэнгүй. Цагдаагийн зорилго биеллээ. Цагдаа эхнээсээ Гамбатыг барих зорилго тавиагүй нь ажиглагддаг. Тэд Гамбатыг гадаад байгааг мэдж байсан бөгөөд тэрнийг зугтсан гэж харагдуулах дуйлан шуугаал хэрэгтэй байсан гэж хардахаар. Гамбат нь 2011 онд зам тээвэр барилга хот байгуулалтын сайд Баттулгын орон тооны бус зөвлөхөөр ажиллаж байхдаа Маккинси компанитай зөвлөх үйлчилгээ үзүүлэх гэрээ байгуулж хуурам мэхлэх замаар 5 сая 650 мянган доллар буюу 7 тэрбум 200 сая төгрөгтэй тэнцэх хэмжээний мөнгөийг авсан хэрэгт буруутгагдаж, он саюултай гэмт хэрэгтний тоонд орж Интерполоор эрен сурвалжлагдаж эхэлжээ. Хууль хүчний байгууллагууд нэг хүний дохиод ангаар ажиллаж байна. Энэ ингэж болохгүй л дээ. Хэрхэвч болохгүй. Гамбат нь 2009 оны 9-р сарын 4-ний өдөр зам тээвэр барилга хот байгуулалтын сайд Баттулгын орон тооны бус зөвлөхөөр 214 тоо тушаалаар томилогджээ. Орон тооны зөвлөх бус гэдэг бол ёс төдийл нэр байдаг. Ийм зөвлөхөр хэнийгч томилж болдог бөгөөд төрийн албан хаагчвал биш. Харин шинэ төмөр зам барих төслийн техник эдийн засгийн үндслэлийг хийж гүйцэтгэсэн Маккенси компанитай зөвлөх үйлчилгээний гэрээг 2011 оны 4-р сарын 7-ны өдөр байгуулжээ. Тэгэхээр Гамбат нь Баттулгын зөвлөхөөр ажиллах хугацаа дуусныхаа дараа уг гэрээг байгуулсан энэгээр нотлогдож байна. Харин 7 тэрбум 200 сая долларыг хувийн дансандаа шилжүүлж авсан худлаа гэдэг нь шүүхээр тогтоогдсон байдаг. 2009 оны 9-р сарын 4-ний өдөр орон тооны бус зөвлөхөөр томилогджээ. 2011 оны 4-р сарын 7-ны өдөр Маккенси компанитай зөвлөх үйлчилгээний гэрээ байгуулав. Орон тооны бус зөвлөхөөр ажиллахан болсны дараа Маккенси компанитай ажиллах болсон нь нотлогоо юм. Манай өвгөө Карснаас сүлэгдэж явж байгаад тэгээд ирсэн шүү дээ. Тэгээд 37 оны хэлмэгдүүлэлт дахиж одоо миний хүүдээр тусч явах шиг байна да. Энээс би айж юм нөхөр. Тэгээд 37 оны хэлмэгдүүлэлт дахиж одоо миний хүүдээр тусч явах шиг байна да. Энээс би айж юм нөхөр. Ах トゥ нэр бүгд бид айж энэс чинь. Дахиж одоо миний тусахгүй гэж. Liberty Partners компани гүйцэтгэх захирал Гамбат нь өндөр боловсрол эзэмшиж Америк нэгдсэн улсад ажиллаж байх үедээ зөвгийн үүр хэмээх төсөл буюу гадаадад сурч ажиллаж байгаа өндөр боловсролтой залуусыг эх орончин дуудаж байна хэмээх төслийн хүрээнд хамаг ажлан хаяад төмөр зам бүтээн байгуулах ажилд хүчин зүтгэхээр ирсэн нэгэн. Өнөөдөр тэрээр Америк нэгдсэн улсад байгаа бөгөөд төрийн 3 өндөрлөгт хандан ил захидал бичиж шин цагийн хэлмэгдүүлэлтэд зогсоовол эх орондоо ирж үнэн цагааныг олох хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн юм.
би бодохоор болоход би одоо ч гэсэн явмаар байна. Хөөдөр очмоор. Монголын төмөр зам төрийн өмчит компани орлогч захирал гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Батэрд нь албан ёсоор ажлаа хүлээлгэж өгөөд Австрали улсад сургууль суралцж байх үед нь гэнт он аюултай гэмт хэрэгтний тоонд оруулан Интерполоор эрен сурвалжилж байна хэмээн зарлжээ. Одоо гэнтэл телевизээр чинь энэ л одоо оргон зайлсан Монголын төмөр замын захирларсан Батэрд нь оргон зайлсан. Гэт ингээд яригдаад эхэлсэн. Тэр телевизээр ярьснаас 2 хоногийн дараа цагдаагийн одоо бичиг ирсэн. Одоо тэгээ цагдаа ирсэн. Бичиг авчиж цагдаа ирсэн. Тэгээд яасан бид нар бол одоо ингээд ажиллаа хийж агаад чөлөө аваад сургуульд явсан юм аа. Байгууллага мэдж байгаа. Цалингийн зээл авсаа. 8% зээлтэй 3 хүүхэдтэй. Одоо яг л энэ үнэн байдлын сургуульд явсан энэ үнэн бодож ярьсан. Тэгээд одоо бид нар чинь ээдрэл энэ дээр яага юм өмөрөд одоо болтол учийн болоогүй л тэгэл өмөрөө сууж байна. Монголын төмөр зам компани орлогч захирал гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Батэрд нь мөнгө угаасан гэх хэрэгээр одоо эрен сурвалжилж байгаа. Мөнгө угаана гэдэг бол хар тамхи, хүний наймаа, эсвэл терроризм буюу дайн байлдаанаас олсон их хэмжээний мөнгийг өөр зүйлд захиран зарцуулахыг хэлдэг билээ. Харин Монгол улс Чингис Бонд хэмээх их хааныхаа нэрээр дэлхийн зах зээлд босгосон мөнгөнөөсөө хөгжлийн банкар дамжуулан 200 сая Америк долларыг Монголын төмөр зам төрийн өмчит компанид олгосон байдаг. Тэр мөнгийг Батэрд нь шууд захиран зарцуулах эрхч тэрэнд байгаагүй юм. Батэрд нь их хэмжээний мөнгийг өөртөө авсан бол 3 өрөө байрны 8% зээл, албан газраас цалингийн зээл авах шаардлага байгаагүй лээ. Сургуульд явсан хүнийг он цаюултай гэмт хэрэгтний тоонд оруулж дэлхийд даяар эрен сурвалжилж байна хэмээн нэр төрийн гутааж арга гэрийнхний сэтгэлийн гүн дарамтанд оруулжээ. Монголын төмөр замын салбарт 40 жил ажиллаж хөдөлмөрийн баатар болж бүхэл амьдралаа зориулсан аав нь хэргийн үнэн мөнийг тогтоогдно гэдэгт итгэсээр суун. Ерөөсөө сэтгэл бол маш хямрна. Ерөөсөө одоо миний бодлоор ч одоо миний бодлоор би бол одоо хардах хэрэгтэй тийм ээ бас харах нүдтэй тийм учраас би их хүлээцтэй хандж байгаа юм. Энэний үнэн зөв нь бол олдноо. За миний хүүд бол одоо ямар ч хэсэн уугаад идэтсэн аваад өмсөцсөн идлээс хэрглэж гисэн юм бол байхгүй. Энэ зээл авлаа л гэж л одоо юу яадаг юм бол гэж бодоод нэг азар. Тэгээд энэ Монголын төмөр зам нэгэнд ашиглалтанд ороод үнэн худлаа нь мэдэгдээд миний хүү бол ямар ч байсан гайгүй баха гэж ингээд сэтгэлээ хаяаны бодох юм. Тэгсэн мөртөө л одоо умираад л байгаа шүү дээ. Хүн чинь үр хөвгтийн төлөө л одоо ажиллаж амьдарч үндиж байдаг шүү дээ. Тэгээд л одоо хамгийн бага хөвгтийн бид нэр харж байна. 2 хүүхдийн хадам ээж нь харж байна. Ингээд бид 2 хичнээн наслах үлээ. Эднийг нэг илүү бүтэн нэг бүрэн бүтэн уулзуулаад өчрүүлээд ингээд яаж. Уул Орсын холбооны улс сурч төгсөж ирэхдээ асрын тул үргэлжлүүлэн суралцахыг зөвшөөрнө гэсэн юм бичигдээ ирсэн шүү. Тэгээд сурлага бол бас гайгүй байсан байгаа. Тэгээд тэрэнд нь бол яваагүй л дээ. Явуулаагүй юм. Элмэгдүүлэлт үргэлжилсээр Монголын төмөр зам төрийн өмчит компани гүйцэтгэх захирал зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батцаяг баривчилж 90 хоног хоржээ. Намайг 15 оны 10 сарын 30-ны өдөр баривчилсан. Цагтаг эдийн засгийн гэмтэргийн тэмцэх хилцээхэн ирээд баривчилгаа явуулсан л да. Тэгээ баривчилгаа явуулаад 2 зүйл дээр буруутгаж байгаа сэжигтний тогтоол танилцуулсан. Тэгээ нэг нь болохоор Маккензи компаниар сонгуулах шийдвэрийг тууцаараа гаргуулж гэж. Тэгээд улсад одоо 5.6 сая долларын хохирол учруулсан. За дараагийн зүйл нь бол юу вэ гэхээр Ухаан удаг гашуун сухад чиглэлийн төмөр замын
доод суур бүтцийн ажлыг хийж гүйцэтгэсэн Samsung компанийг хууль бусаар сонгон шалгаруулж их хэмжээний мөнгө угаасан гэсэн ийм зүйл ангиудаар буруутгасан байд. Бацаыг буруутгасан эхний ташаа үндэслэл. Америк нэгдсэн улсын McKinsey компанийг сонгож шин төмөр замын техник эдийн засгийн үндслэлийг хийлгэх шийдвэрийг Бацаа гаргаагүй байна. Та бүхэн энэ шийдвэрийг гаргасан Монголын төмөр зам төрийн хэмжээнд компани төлөөлөн удирдах зөвлөлийн хурлын дэлгэрэнгүй тэмдэглэлийг харж байна. Хуралдаанд 5 хүн оролцсон бөгөөд шийдвэрлэх саналыг тухайн үеийн зам тээвэрлэл барилгах хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга Монголын төмөр зам төрийн хэмжээнд компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Батэрд нь гаргаж байсныг харуулъя. Харин энэ хүн бол одоо улсын хурлын гишүүн, Монгол Ардын намын гишүүн Батэрд нь юм аа. Ийм байтал Бацааг энэ компанийг хууль бусаар сонгож авсан хэмээн эр хоног цагтан хоржээ. Бацааг буруутгаж байгаа 2 дахь ташаа үндэслэл. Зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн дарга Бацаа нь Energy Resource Rail компани болон Samsung CNDT компаниудаа ерөнхий гүйцэтгэгчийн эрх үүрэг шилжүүлэх гэрээг байгуулахдаа хууль зөрчиж гэх үндэслэл. Гэвч энэ бол худлаа зүйл гэдэг нь дараах баримтаар нотогдож байна. Тухайлбал Energy Resource Rail компани анх төмөр зам барих эрхийг баярын засгийн газрын үед авч төмөр замын ажлыг эхлүүлээд 2% гүйцэтгэж байгаад 2012 онд ерөнхийсэд алтан хуйгийн үед буцаан төр түлээлгээ өгчээ. Ингэхдээ Energy Resource нь өөрсдөө олон улсын тендер зарлаж Солонгосын Samsung TNC компаниг төмөр замын ерөнхий гүйцэтгэгчээр сонгон шалгаруулж авсан байдаг. Тэд төмөр замын төслийн төрөлд буцаан өгтөн Samsung компани болон түүний туслан гүйцэтгэгч бусад Монгол компаниудыг үргэлжлүүлэн ажиллахыг санал болгосноор Монгол улсын засгийн газрын тогтоолоор баталгаажсан байна. Тэгэхээр нэгдүгээр Samsung-ыг Бацаа сонгон шалгаруулж аваагүй. Хоёрдугаар Energy Resource Rail компани сонгон шалгаруулад байсан Samsung CNDT компанитай үргэлжлүүлэн ажиллахыг засгийн газрын тогтоолоор даалгасан байна. Ээжийн бие тухайн үед гайг байсан. Тэгээ одоо энэ яг хувийн л зүйл л дээ. Тэгээд ээж маань гарч ирээд дуудаагүй 8 сард бурхан болсон. За одоо тэгээд ер нь бол нөлөөлсөн байх. Тэгтээ одоо энэ хувийн заяа тойргийн асуудал биз дээ. Цагаан цаасан дээр хар бэхээр бичиж Монгол улсын засгийн газрын тогтоолоор баталгаажсан баримтууд байсаар байтал шин төмөр замыг тойрсон хэлмэгдүүлэлт үргэлжилсэн. Зам тээврийн сайдаар ажиллаж байсан ганц үхийг мөн Бацаатай холбогдуулан буруутгаж эрүүгэн хэрэг үүсгэсэн билээ. Харин тэрэнд нэгэн шин үндсэл нэмсэн улсын хурлын гишүүн Баттуулгатай бүлгэлсэн гэх ялгайлаа. Яг энэ эрүүгэн хэргийг шалгах явцад бол улсын хурлын гишүүн Баттуулгатай бүлгэлсэн гэдэг одоо ийм одоо зүйл ангаар эрүүгэн хэрэг шалгаж байна. За энэ явцад бол бүлгэлсэн гэдгээ бол тайлбарлахдаа Баттуулга бол Монголын ардчилсан холбооны дарга. Та бол одоо ардчилсан холбооны гишүүн учраас та нарыг одоо бүлгэлсэн гэж үзнэ гэдэг. Иймээс одоо тайлбартай байгаа даа. 1937 оны их хэлмэгдүүлэлтийн он жилүүдэд хувьсгалын эсрэгүү ардын дайсан нэрээр хэнийг ч хэлмэгдүүлж болдог байсан шиг Монголын ардчилсан холбооны гишүүн бүрийг Халдмаагийн Баттуулгатай бүлгэлэн гэмт хэрэг үйлдсэн гэж үзвэл Монголын ардчилсан холбооны 100 гаруй мянган гишүүнийг хэлмэгдүүлэлт хүлээж байна гэсэн үг. Монгол улсыг чинь хөгжүүлэхгүй гэсэн асар хэмжээний бүлэглүүд дээр байсан. Ер нь бол. Жишээ нь Монгол улсын ерөнхийлөгч өөрөө энэ сайдын төсвөр ийм том төслийг хийдгүү гэдэг мэддэг мөртлөө намайг одоо Монгол орон даяар энэ олон жил чи төмөр зам барьсангүй гэж ярьж байгаа. Чин бол өөрөө юу гэж хэлж байгаа нэхээр эсвэл ажиллаа мэддгүй юм байна, эсвэл ажиллаа мэддээд албаар ийм одоо хар юу гэх юм дээ одоо цоллох юм руу орж байна гэж би үтгэж бодсон. Хэрв засгийн газар санхүүжилтийн өгсөн бол өдий тухай удагаас гашуун сухад хүртэлх 267 км төмөр зам тавигдсан байх байлаа. Гэвч үе үеийн засгийн газрууд төмөр зам тавихын эсрэг байсан. Монгол улс шин төмөр замтай болохын төлөө ажилласан Халдмаагийн Баттуулга тэргүүтэй 80 гаруй хүнийг тойрсон хэлмэгдүүлэлт хязээ төгсгөл болох юм бол тэд 720 тэрбум төгрөг хувааж завьсан гэх бүтгэлгийн үнэн мөнөнд тодорох сайн цагийг хүлээсэн. Халуун итгэл цөхөрсөн, хатан зүрх шархирсан, хар дарсан он жилүүдийг хамаг монголчууд бүү мартагтун